Лан толно. Тэгэхээр тарихны өвхөлтөө нэг донор багадаа 8 хүнд амьдрал биелгэлдэг байна. Манай улс 2018 онд донорын тухай хуулийг шинжилснээр тарихны өвхөлтөө донороос иргэдийн шилжүүлэн суулгах боломж бүрдсэн юм. Энэ онд л гэхэд тарихны өвхөлтөө 2 донороос 4 хүнд амьдрал биелгэлсэн байна. Энэ онд тарихны өвхөлтөө 2 донороос 2 хүнд ийлэг, 2 хүнд бөөр шилжүүлэн суулгаж, ахトゥ төрөл садан цөөнтэй хүнд донор олдно гэдэг цаг тулсан үед хүндхэн сорилт олддог байна. Тэдний нэг нь өнөөдөр амьдралаа дахин эхлүүлсэндээ баяртай байгаагаа бидэнтэй хуваалцсан юм. Одоо энэ хэрэг кадавр донор олдог бол ер нь бас надад бас нас байхгүй болсон байсан. Тэгээ ер нь нэг жилийн нас байна уу эсвэл нэг хэдэн сарын нас байсан. Тэрийн донор олдож бас надад бас нас сайрлж бас нэг 20-с 30 жилийн нас сайрсанд яс их баяртай байгаа. Яг түүнтэй адил элэг бөөр шилжүүлэн суулгах шаардлагатай 1200 гаруй хүн донороо хүлээж байдгийг эмч нар хэлж байна. Манай улс 2018 онд 1 донороос 3 хүний амийг аварсан. Харин 2019 онд 8 донороос 19 хүнд амьдрал биелүүлжээ. Энэ бол том дэвшил гэдгийг эмч нар хэлж байна. Амьд донороос эрхтэн шилжүүлэх үйл явц бол одоо ард иргэдийн дунд одоо хамаатан садан цөөн донор одоо таарахгүй болохгүй байгаа усуд бол маш их чухал процесс болж байгаа. Ер нь дэлхийн нийт юм бол одоо жишг дэлхийн эрүүл мэндийн байгууллаас гарч байгаа зөвлөмжийн хувьд бол аль болох одоо амьд донороос одоо хийхгүй тарихны өвхөлтөө донороос одоо эрхтэн шилжүүлэх бол их дэмжиж их хөгжүүлэхэд анхаардаг. Яг тэр тарихны өвхөлтөө боломжтой донор маань ерөнхийдөө бол маш хурдан зөвшөөрөл аваад ч юм уу тийм ээ аль болох хурдан тэм зөвшөөрөл аваад эртэн шилжүүлэн суулгах мэтлээ хийхгүй байх юм бол тэр архны өвхөлтөө боломжтой донор ба бусад хүний амь нас аврах боломж нь ингээд цаг хугацаар хэмжигдээд буурчдаг. Эртэн шилжүүлэн суулгах хэмжлэгээ маань буйнэдэд буйн өвлгийндээ дүглэх хүнд амьдрал биелэх гэж явдаг. Шашин тааны талаас манай буддийн ухааны талаас ямар нэгэн татгалзах зүйлүүд ерөөсөй байдаггүй л дээ. Монгол улсын хэмжээнд өнөөдөр энэ харагдаж байгаа донорын карттай 7 хүн байдаг. Тэдний дийлэнх нь эмч. Тэд хэрвээ гинти эрсдэл үүслэх гэхэд бусдад амьдрал биелгэлж, эдэрхтнээ шилжүүлэн суулгахыг зөвшөөрсөн гэсэн үг. Хүний гавьяат эмч Батчулуун энэ картыг олон нийтэд хүргэх ажилд анхаарч байгаа юм байна. Мөн эс эд эрхтэн шилжүүлэн суулгах бие даасан хуультай болох ёстой гэдгийг хэлж байна. Цосны донор болон эрхтний донорыг бол хольж ойлгож байгаа нэг тал бий. Улс бол төсвөөс нэг жилдээ нэг 60 гаруй хүнд эрхтэн шилжүүлэн суулгах эмчилгээний төсвийг төсөв суулгаад өгчөж байгаа. Гэтэл тархины өвхөлтөө донор гаргахлаар тэр нэг улсын төсвөөс төлгөөч журмаар эрхтэн шилжүүлэн суулгах эмчилгээ хийлгэх гэжсэн улсуудын нэг зориулсан мөнгө маань нэг яаралтай журмаар эрхтэн шилжүүлэн суулгах эмчилгээнд зарцуулагдаад байгаа учраас заа яг та нэг сумаар хоёр тоолоо болоод байна гэсэн санаа. Гэхдээ энэ бол тос тостай байх хэрэгтэй. Юу гэсэн үг вэ гэхээр амьд донороос болон амьгүй донороос эрхтэн шилжүүлэн суулгах эмчилгээний төсөв тос тостай байх ёстой. Донорулж бусдад амьдрал бэлгэлсэн хүний ар гэрт ямар нэгэн мөнгөн дэмжлэг үзүүлэх зохицуулалт хууланд байдаггүй. Учир нь хүний эд эрхтний 8-аас сэргийлж байна. Гэхдээ цаашдаа донорын ар гэрт оршуулгын зардалтан дэмжлэг үзүүлдэг хууль эрхтэн зохицуулалтыг бий болгоход анхаарах зүйтэй гэдгийг хүний гавьяа тэмч Батчулуун хэлж байлаа.